өмнө нь тулгарсан бэрхшээлийг сэтгэлийн тэнх, зориг тэмүүлдэрэ даван туулж буй хүүхдүүдийг энэ чадах болов уу гэх томчуудын эргэлзээ нь хүүхдийн өмнө бас нэгэн саад бэрхшээл үүсгэдэг. Тэдэнд итгэх бидний итгэл өвчтөний бэрхшээлтэй хүүхдүүдийг мэдлэг боловсролтой болгох асар том үүр юм. Тэднийг боловсролын үйлчилгээнд тэгш хамруулах та бидний үүрэг үлээ. Сайн байцгаана хүүхдүүдээ. Хичээлийнхээ хэрэгслийг бэлдээд дэлгэцрүүгээ ортон суугаарай. Бидэнд Монгол хэлний дэвтэр, шинэ үгийн дэвтэр үзэг хэрэг болно. Өнөөдөр энэ хичээлийн сэдэв сургамжтхийн утгыг ойлгох гэсэн сэдэв байна. За бид энэ хичээлээрээ эрдэм сурсан гэсэн нэг жижиг ихийг уншаад утгыг ойлгож ярилцах юм байна. За энэ хэд бидний утгыг хараахан ойлгож мэдхгүй шинэ үгнүүд байгаа. Энэ үгнүүдтэйгээ танилццгаая. За, илээ чогчг гэсэн хоёр шувын ихэд маань гарна. Чогчг, илээ гэдэг хоёр шувыг та нар мэдэх үү? За, тэгвэл одоо бүгдээрээ ямар шувуу гэдгийг нь мэдэж авцгаая. За, чогчг уншия. Болжмороос арай том биштэй жижигхэн шувуу. За ийм шоу байдгийн байна. Илээ. Хорхой шавьж жижиг амттайар хооллодог махчин шуу. За дараагийн үг нь эрэм тал. Цэлгэр, уудам, тал газрыг эрэм тал гэдгийн байна. Дараагийнх нь үг уйггүй оролдсоор. За энэ ямар утгатай үг вэ гэхээр амралтгүй, залхууралгүй зөвхрөлтгүй оролдох гэсэн утгатай үг байх нь. Дараагийнх нь үг янцгаах. За адуу ижил сүргээ ирж хайхдаа хангид луртаар дуугархыг янцгаах гэдэг юм байна. За ингээд шинэ үгийнхээ дэвтэрт энэ эдгээр үгэ бичиж авцгаая. За хүүхдүүдээ. Ихэд гарах хоёр шуу маань энэ байна. Энэ бол чогчг. Болжмороос арай том биштэй ийм жижигхэн шуу байх нь. Илээ. Илээ бол жижиг амттайар хоолдог ийм махчин шуу гэсэн. Чогчгоос бол биеэр том. Ийм хоёр шуу байх нь а мөн энэхэд эрэм тал гэж гарсан байгаа гарч байгаа. За эрэм тал гэдэг нь бол ийм одоо зах хязгааргүй уудам талыг эрэм тал гэж нэрлэдэг байх нэ. За ингээд хүүхдүүдээ багш нь ихээ та нарт уншиж өгье. Та нар анхааралтай сонсоорой. Эрдэм сурсан нь эрт цагт илээж өгчөг хоёр эрдэм ном дуу сурхаар алсыг зорин явжээ. Нисэн ниссээр зорсон газраа хүрч гин. Тэгээд эрм их талд нэгэн чулуун дээр сууж эрдэм сурч эхэлжээ. Гэтэл илээний нойр нь хүрээд унтаад өгчээ. Энэ хугацаанд жогчог уйггүй оролдсоор маш их зүйл сурч авчээ. Харин нилээ гинт сэртэл ихээсээ төрсөн нялх унганы янцгаах дуу сонсогдож гин. Илээ зөвхөн түүнийг л сурчээ. Ийхүү жогчог их зүйл сурч олон янзаар дуугарч байхад илээ зөвхөн унах шиг дуугардаг болсон гинэ. За энэ ихэд юуны тухай өгүүлсэн бэ? Илээ чогчг хоёрын тухай гарч ийн. За одоо тэгвэл бүгдээрээ багштайгаа хамтраад өгүүлбэр өгүүлбэрээр нь утгыг нь ярилцаад уншаад явъя. За эрдэм сурсан гэсэн нэртэй их байна. За үшээ эрт цагт илээ чогчг хоёр
Эрдэм ном дуу сурхаар алсыг зорин явжээ. Нисэн нисээр зорсон газраа хүрч гин. За энэ хэсэгт юуны тухай гүйж ийн хөтөд ээ? Өө зүйтэй. Илээж очих хоёр эрдэм ном дуу сурхаар алсыг зорин нисэн тухай өгүүлж байна. А мөн нисэж нисэж зорсон газраа хүрсэн байна. За цааш нь үншээ. Тэгээд эрм их талд нэгэн чулуун дээр сууж эрдэм сурч эхэлжээ. За ингээд эрм их талд нэгэн чулуун дээр суугаад эрдэм сурч эхэлсэн байна. Бидний нөгөө шинээр утгыг мэдэж авсан эрм их тал гэдэг үг маань энд байна. Улаан гөр багш нь тодруулаад өчсөн байна. Эрм их тал бол зах хязгааргүй өргөн уудам талыг хэлдэг гэсэн гэж мэдэж авсан бид нар. За тэгвэл цааш нь үшээ. Ингээд эрдэн ном сурч эхэлсэн байна. Гэтэл Элений нойрн хүрээд унтаад өгчээ. Энэ хугацаанд чогчог уйггүй оролцсоор маш их зүйл сурч авчээ. За энэ хэсэгт юуны тухай өгүүлж байна? Оо зүйтэй. Илээ нойр нь хүрээд унтаад өгсөн байна. А гэтэл чогчог уйггүй оролцсоор гэсэн нөгөө бидний шинээр мэдэж авсан үг маань энд байна. Уйггүй оролцсоор маш их зүйлийг сурж мэдэж авсан гэж байна. Уйггүй оролдох гэдэг маань юу гэсэн үг гэлээ хүүхдүүдээ? Оо ихсэ. Хичээл зүтгэл гаргаж залхуурахгүй зөвхөрөхгүй оролдохыг уйггүй оролдох гэж мэдэж авсан. За одоо цааш нь үшээ. Харин илээ гинэт сэртэл ихээсээ төрсөн нялх унагны янцгаах дуу сонсогдож гин. За ингээд илээ гинт сэртэл яасан байна уу? Ихээсээ төрчихсөн нялх унагны янцгаах дуу сонсогдсон байна. За янцгаах гэдэг үгийг бид нэр мэдэж авсан. Энэ бол ижлээ ирсэн адуу одоо уртаар дуугархыг хэлдэг. Хангинтал дуугархыг тийм ээ. Чанга дуугаар ингэж дуугархыг янцгаах гэж мэдэж авсан. За ингээд илээ гинт сэрсэн чинь нөгөө унагны дуу сонсогдсон. Энийг л сурч авсан байна. Илээ зөвхөн түүнийг л сурчээ. За ингээд ганцхан янцгаах дууг л сурсан байна унагны. Ийхүү жогчог их зүйл сурч олон янзаар дуугарч байхад илээ зөвхөн унаг шиг дуугардаг болсон гин. Ийхүү яасан гэж вэ? Жогчгол маш их зүйлийг сураад олон янзаар дуугарч сурсан байхад илээ зөвхөн унаг шиг л дуугарч сурсан байх нь. За ингээд бүдээрээ ихээ уншаад ойлгоод утгыг нь ойлгож мэдэж авлаа. Одоо та нарт багш нь асуулт танараас асуулт асууна. Та нар ойлгосон зүйлээ ихээс ойлгож авсан зүйлээ хариулах нэ. За асуулт уншаараа хүмүүд ээ. Илээж өгчих хоёр ямар зоригтой алсыг зорьсон бэ? Юу гэж бодож байна хүмүүдээ? Оо их сайн байна. Эрдэм ном дуу сурхаар алсыг зориод эрм их талд очсон. За сайн байна. За цааш нь дараагийн асуулт. Илээж өгчих хоёр эрм талд очоод юу хийсэн бэ? За та нар сайн мэдж байгаа тийм үү? Жогчог бол дуу сурхаар уйггүй оролцсон. Илээ болохоор нойрн хүрээд унтаад өгсөн. Жогчог тэгвэл юу сурсан бол? Маш олон янзаар дуугарч сурсан. Сайн байна.
илээ юу сурсан бэ? Ганцхан унах шиг л дуугарч сурсан. За одоо хүүхдүүдээ илээ жогчог хоёроо бүгдээрээ дүгнэж ярилцъя. Илээ. Илээ жогчог хоёр талд очоод юу хийсэн бэлээ хүүхдүүдээ? Оо зүйтэй илээ бол унтсан. А харин жогчог ойггүй оролцсон. За, илээ унтсан учраас юу сурсан бэлээ? Ганцхан зүйлийг л сурсан. Харин жогчог ойггүй оролцсон учраас маш олон зүйлийг сурч мэдж авсан. За, эндээс бүгдээ харцгаая. Илээ бол унтсан. Унтсан учраас ганцхан зүйлийг сурсан. А гэтэл жогчог ойггүй оролцсон маш олон зүйлийг сурч мэдж авсан байх нэ. За, ингээд эндээс дүгнэлт хийгээд та нар энэ ихээс ямар сургамж авсан бэ хүүхдүүдээ? За, одоо хүүхдүүдээ эндээс харцгаая. Илээ унтсан. Унтсан учраас ганцхан зүйлийг сурсан. Жогчог бол ойггүй оролцсон. Тийм учраас маш олон зүйлийг сурч мэдж авсан гэдгийг бид нэр ойлгож мэдж авлаа. За, ингээд энэ ихийг уншаад та нар ямар сургамж авсан бэ? Сайн эргэцүүлэн бодорой хүүхдүүдээ. Эрдэм ном аливаа зүйлийг сурч мэдхийн тулд ойггүй хичээл зүтгэл хэрэгтэй гэдгийг ойлгож мэдж авлаа. Харин илээ шиг залхуураад унтаад байвал их олон зүйлийг сурч мэдж авч чадахгүй нэ гэдгийг ойлгож мэдэж авлаа. За, манай монголчууд эртнээсээ эрдэм мэдлэгийг дээдлж шүтэж ирсэн ард түмэн. Ийм ч учраас эрдэм сурахтай холбоотой маш олон зүйрдсэн үг байдаг. Эдгээрээс хүүхдүүд та нартайгаа уншиж утгыг ярилцахаар багш нь хэдэн зүйр үг сонгож авсан байна. Уншицгаая. За, туслыг хураавал далай. Дуулсныг хураавал эрдэм гэж. За, энэ юу гэсэн утгатай зүйл үг юм бэ? Хүүхдүүд та нар бодоорой. Туслыг хураавал далай, дуулсныг хураавал эрдэм. За, энэ зүйл үгийн утга нь өчүүхэн жижиг зүйлээс одоо далай шиг их арим зүйл болж хураагддагтай адилхан дуулсан, мэдсэн, сонссон зүйлээ мартахгүй байнга санаж байх юм бол тэр бол эрдэм болно гэсэн утгатай үг байна. За, уулын чимэг мод, улсын чимэг эрдэмтэн. За, энэ юу гэсэн утгатай үг юм бэ хүүхдүүдээ? Оо, сайн байна. Уулын чимэг бол мод байдаг бол улс орны чимэг нь эрдэм номтой хүмүүс байдаг байна. За, цааш нь үшээ. Эдэр биеийн чимхээр эрдмээр бие чим. За, энэ зүйрүүгийн утга бол эд баялгаас илүү эрдэм номоор биеийн чимээ гэсэн утгатай. Эрдэм ном чухал юм шүү гэсэн утга байна. За, эрхийг сурхаар бэрхийг сур. За, энэ бол эрхэлж залхуурахыг суралгүй эрдэм мэдлэгийг ажил хөдөлмөрийг сураа гэсэн утгатай ийм зүйрүүг байна. Дараагийн зүйрүүг өмшөө. Эрлийг сургаар олдог, эрдмийг хичээлээр сурдаг. За, энэ зүйрүүгийн утга бол аливаа ирж хайсан зүйлээ асууж сурж олдог. Харин эрдэм мэдлэгийг бол хичээл зүтгэлээр сурж мэддэг юм а гэсэн утгатай үг байна. За, ингээд бидний өнөөдрийн уншсан эрдэм сурсан
Эхийн гол утга санаатай бол энэ зөрүүгийн утга бол тохирч байна. За ингээд хүүхдүүдээ эдгээр зөрчицүүгээ дэвтэр дээрээ бичиж авцгаая. За хүүхдүүдээ гэрийн даалгавар өгөө багшин зөрчицсэн үгийнхээ утгыг сайн ойлгож аваад гэртээ цээжлэрээ. Хичээлдээ идэвхтэй оролцсон хүүхдүүд та нартай баярлалаа. Баяртай хүүхдүүдээ. Өмнө нь тулгарсан бэрхшээлийг сэтгэлийн тэнх, зориг тэмүүлдэрэ даван туулж буй хүүхдүүдийг энэ чадах болов уу гэх томчуудын эргэлзээ нь хүүхдийн өмнө бас нэгэн саад бэрхшээл үүсгэдэг. Хэдэн дэлхийх бидний итгэл өвчтөний бэрхшээлтэй хүүхдүүдийг мэдлэг боловсролтой болгох асар том үүрэг. Тэднийг боловсролын үйлчилгээнд тэгш хамруулсан та бидний үүрэг үлээ.